За өнөөдөр хэлүүлээ Singleton Backtail тар үзэн Singleton Class. За тэгээд хэрэглэгчийн бүртгэл яаж хийх вэ? Найзын хүсэлтэд яаж явуулах вэ? За найзын friend-тэй team application яаж хийх вэ? Тэр талаар үзье. Singleton гэж юу юм? Сонссон өмнө. Singleton class гэж ямар класс вэ? Та нар нөө програм бичиж байхад ямар нэгэн асуудал гарч ийн одоо жишээ нь хоёр форм үүсгэнгүүтэй хооронд нь үгэл зөвлөх нэг формынхаа үгэл рүү хандах юм уу? Хуу формоос их формынхаа үгэл рүү хандах тийм тохиолдол гарч ийн үү? Тийм main form руугаа хандах тийм тохиолдол. Нэг формоос нөгөө формынхаа үгдлийг авах үед асуудал гарах хэвээр байна. Аа? Тэгэхээр singleton гэдэг нь цорын ганц объекттой team class хэлдэг. Объект нь цор ганц байна. Хоёр дахь объектыг үүсгэх боломжгүй класс гэсэн. Тэгэхээр team class-ыг бичгтээ ер нь яаж чинь гэж бодож байна singleton class-ыг? Цорын ганц объекттой класс яаж үүсгэх вэ? Тухайн классын объектыг үүсгэх боломжгүй болгохын тулд яах вэ? Тийм. За, абстракт гэвэл бүр нэгч класс, нэгч объект болно тийм. Нэгч объект гэж болохгүй. За, тэгэхээр singleton гэхээр цор ганц объекттай гэж байгаа. Тэгэхээр объекттай байхын тулд энгийн класс авах хэрэгтэй тийм. За, хэрэглэгч объект нь үүсгэх боломжгүй байхын тулд яах вэ? Класс объектыг яаж үүсгэх вэ? Объектыг үүсгэж байгаа функц чинь байгуулагч функц шүү дээ, тийм ээ. Байгуулагч функцийг дуудаж ийж тухайн класс объект үүснэ. Байгуулагч классыг дуудах бол объект хэрэгтэй үүсэх юм. Тэгэхээр хэрэглэгч тухайн класс объект үүсгэх боломжгүй болох тал яах вэ гэж байна. Тэр байгуулагч функцийг дуудах боломжгүй болох хэрэгтэй, тийм ээ. Хэрэглэгч байгуулагч функцийг дуудах боломжгүй болох. Яаж боломжгүй болох вэ? Private болгох шүү дээ. Тийм бол гаднаас тэгээд байгуулагч функцийг дуудах гэж байна. Private class. За тэгвэл private руу хаана сонддог юм? Private шин private функц руу хаана сонддог вэ? Class дотроос сонддог тийм ээ. Классын гаднаас нь сонддог хэрэггүй. Тэгэхээр singleton объектыг үүсгэхдээ классыг үүсгэхдээ тухайн классынхаа байгуулагч функцийг private болгочтой. Тэгээд цорын ганц объектийн класс дотор нь үүсгээд өгчнө. За одоо нүгс гэж үүсгэж хэлвэл за энэ форма main form гэж нэрлэлчээ. За эхлээд ингэж үзье. Би хоёр форм үүсгээд нэг формоос нөгөө форм руугаа үгдэл авч үзье. За энийг уншчих хооронд дараагийн юм хийж дэмлэн.
За ингээд аль бая хоёр формыг хэлчихсэн зөө юм. За тэгээд би форм дээр текст бэ гэвчихсэн. Текст бокс дээр а форм дээр текст а гэвчихсэн. За тэгвэл энэ print a дээр дарангууд энэ а форм дээр гэсэн текст а гэдэг үгийг аваад message box-оор нааш нь харуулъя. За тэгээд а формынхаа print авсан дээр дарангууд энэ b форм дээр аваад text b гэдгийг message box-оор нааш харуулъя. Тэгэхээр хоёр Эндээ дарахаар эндээс үгэл авах гэж байна. Ийшээ хандж байна. Эндээ дарахаар ийшээ хандж энэ текстийг авах болно тийм. Энэ тохиолдолд та нар яаж бодож гүм? За яг энэ клик функц байна гэж бодъё. Тэгвэл А, F гэсэн New object form object нүсэх үү. За тэгээ show ийг үү. Тэгээ яг үү. За ингээ хандчихаар яг уу. За энэ цаана ингээ хадгалах гэж хэлсэн юм бол ингээ авсан гэсэн үг. Энэ яг уу. Яг энэ тал дээр аагийн бүтэн бэгээс очих уу. Тэгээд ажиллалцсан уу? За тэгвэл энэ кодыг бичээд үзье. За форм 2 гэж байна. За форм 2-ийнхоо батн 1 дээр нэг юм тавьчих. За би энэ юга text box-о public болгочихъя. Энд нь modifier гэдэг байгаа. Энийг нь public болгочихоор text box гэсэн object чинь төрчгөрөө public болчихоо. За form нэг дээрээ болохоор дахиад нэг text box тавиад
Хайр нэг тавч тавь. За энэ болохоор нөгөө формынха текстийг аваад мессеж бокс оруулдаг. За код нь очив. Text box and pop болох юм байна. За форм нэг маань шууд ажиллана тийм. Эхний тохиолдол гарч ирнэ. За тэгвэл одоо энд чэнэ. Форм хоёрын объект нь үсгэ. Text box нэгтэй. За энэний text нь авнаа. За ингээд заагаад өгчлөө. Тэгвэл за энэнийг public болгоод тэгье. За одоо form хоёр дээр. Энд дээр яг сайн нэг код тайлан кодчгүй. Зөв. За энэ нэг үү тэгье. За ингээ форм нэгийн текстийг авчлаа. За ажиллууллаа. Миний хүссэн байдлаар ажиллах юм. Яг энд гарч байгаа шиг түрүүний ярьсан шигээр ажиллах юм. За форм нэг маань гараад ирлээ. Би энд за жишээгээ өгчихлээ. За одоо форм 2 дээр дарангуй тавих тийм. Форм 2 гараад ирнэ тийм. Форм 2 гарч ирсэн. Тэгээ би энэ форм 2-ын текстийг аваад хэмлсэн. Текст байхгүй учраас юу ч хэрэглэхгүй тийм. Зя. Тэгвэл энэ дээр дарахаар яах вэ тийм? Уулын жишээ гэсэн текст бокс гарч ирэх хэрэгтэй. Үгүй ээ, мессеж бокс гарч ирэх хэрэгтэй тийм. Гэхдээ энэ одоо юу болох вэ? Форм нэг гэсэн цаг шинээр үүсчихтэй одоо. Тэгээ дахиад нанаа гараад ирнэ тий. Хоёр дахь форм нэг. Тэгээд энэ дөр мэдээж 0 текст, нэг текст авах юм чинь ингээ хаосн гараад. Тэгээ н миний хүссэн шиг ажиллаж байна уу? Ажиллахгүй шүү дээ. За би энэ дөр одоо жишээ хоёр гэж чинь. Тэгээ уул нь одоо энд дэд форм хоёрын текстийг авахаар энэ жишээ хоёрыг уул харуулах хэрэгтэй тий. Миний хүсэж байгаа үйлдэл бол гэтэл энэ дөр дарахаар яаж чинь. Дахиад форм чинь шинээр үүсэнгүүтээ энэ дөр байгаа хаосн текст хэлдэг шүү дээ. За тэгвэл энэ кодыг яаж хийвэл яг зөв ажиллах вэ? Тийм тийм. Шинэ форм үүсгэхгүйгээр өмнө үүссэн байгаа формынхоо текстийг авах хэрэгтэй шүү дээ. New гэхээр чинь дахиад өөр ижил төрлийн форм үүсгэх тийм объект. Классын гişin өглөө хаана аль классын гişin өглөө болох вэ? За форм нэг бол шууд ингэ гараад ирж байгаа. За. Форм хоёр. За энийг юу? На боруу гадар тавьчихсан аа. Тийм. Тэгээ шоу ихийг байгуулагч мөс төрнө гэх юм уу? Зинхо. За форм гараад ирсэн, хоёр нас гараад ирсэн.
За бинт. За жишээ 2 гэлэн. Энд дээр даглаа. За жишээ 2 бол гарч ийн тэ. Ха? За зэ форм маань зэрэг гарч ирч ийн. Зэ. Тэгвэл энэ дээр дарахаар одоо болно. Жишээ 2-ыг гаргах хэрэгтэй тэ. Жишээ 1 гэчихээ за. За энэ бол яг хуучнаар байгаа болохоор шинэ форм үүсгэж байна. За тэгвэл энийг яаж асууад аа? Ялгаагүй л дээ. Өнгөлийн л авчих яг л. За энийг дэж нь гаргачих юм уу? Зөв. За та нар ингээ өөрөө компайлер гэж бодцоо юу? За тэгэхээр энэ кодыг одоо компайл хийдүүлээ. Ханаас хийж ажиллах вэ? Програмаас хийж ажиллана тийм. За main функц дуудагдлаа. За form нэг объектыг үүсгээд run хийж байна. За энд байгуулагч функц дуудсан учраас form нэг байгуулагч функц ажиллана тийм. За ийш ороод ирнэ. Form 2-ыг үүсгэлээ. Form 2-ыг үүсгэнгүүт яах вэ? За энэ форм 2-ын байгуулагч функц ажиллаад эхэлнэ. Тэнгүүд форм 1-ийг үүсгэн тийм. За тэнгүүд энэ форм 1-ийн дахиад байгуулагч функц дуудагдлаа. Энэ ажиллана. Байгуулагч 2-ын форм 2-ын байгуулагч функц дуудаж байна. Буцаад ийшээ ирлээ. Энийг дуудлаа. Форм 1 ажиллаж байна. За ингээд төсөлгөө тоцчихсон шүү дээ. За if тав дараа жүцхүү яг тэгж ажиллах нь. Стек овертлог салдаа шүү дээ. Ягаад гэвэл энэ чинь функц дууцаар гаад стек дүүрчин шүү дээ тийм. Байгаль функцийг төсөлгөө дуудаад. За процессор бүрд чанаа тэгсэн. Сэнсэн. За ингээд төсөлгөө давтал болчихлоо. Одоо яах вэ? За stack overflow гэсэн юм чинь тийм. Функц төсөлгөө дууцсан учраас функц дуудах stack маань дүрчиж байгаа. Тийм. Тэгэхээр хоёр форм чи бибинийхээ өгөгдлөөс хандж чадахгүй шүү дээ. Хамгийн ихдээ нэг нь нөгөөг рүү хандж ийн харин буцаагаад нөгөө их рүү хандж чадахгүй юм тийм. За ийм тохиолдолд хэвчлэн юу яд юм? Singleton object ашигладаг. За тэгэхээр form 1-ийгээ singleton болгоё. Тэхийн тулд яа нэгэл хамгийн түрүүнд байгуулагч функцээ private болгоно тийм. За private болгочихлоо. За тэгвэл одоо бид нар энд объектын энэ дотор үүсгэх хэрэгтэй тийм. За form 1-ийнхээ объектыг үүсгэж хэл. За юуг нь инстанс гэж хэлж чинь. Хувьсгэж чинь. Инстанс чинь зөвхөн объектын нэг юм классын нэг объект гэсэн үг шүү дээ англиараа. За энэ маань private байна. Кишүүг л учраас. За тэгэхээр гаднаас энэ объект руу хандах хэрэгтэй тийм. Тэгэхээр public шин чанар зарлана гэсэн. Тийм. За ингэч бол энэ объект руу гаднаас хандж чадах уу? Чадна, яагаад чадах юм? За мен инстанс
стас гэсэн эффект нь гаднаас санах чадна гэж үзье. Тэгвэл надтай санах хэрэгтэй байх юм байна уу? Энэ эффект нь гаднаас санах чадна. За эсвэл чадахгүй. Чадна гэж бодож байгаа гараг өгдөө. Тоолох тай. Нэг, хоёр аа мөн. Боруу. За яагаад чадахгүй? Тэгвэл паст учраас санаа чадчихсан болсон юм. Тийм болохоор чадна гэж үзсэн юм тийм л. За чадахгүй гэж бодож байгаа гараг өгдөө. За нэг бол тийм. Бус нь яхаа мэдхгүй. За хоёр байна. За яагаад чадахгүй гэж бодож байгаа? Орбе. Ха? За чадна гэж байгаа нэр хаалт учраас танаас явгүй хандчих гэдэг юм шиг. За тэгвэл чадахгүй гэж байгаа нь яагаад чадахгүй гэж байна? Хаан нэг энэ нь тэн опцион үү? Тэ. Инстансоо гаднаас хандчих юм бол энэ өөрө дотроо байгаа энэ жижиг нөө лайцоо хандаад энэ өөрөөр хэлбэл сахиж гаргаж шүү дээ. Өөрөөр хэлбэл санаа хандах юм бол чинь наа сэрчгүй хандчихсан гэдэг. Тэгээс чи болохгүй. Тэгээс энэ чихээ санаж чадахгүй. Аавд чихсэн. Яагаад вэ? Цөөн аюулс ойд нь хоёр ондлоо. Цөөн аюулс нь чадахгүй тийм. Тэгээд яагаад чадахгүй вэ? Аа за баярлалч төгсөн юм. Яагаад ч юм зөв байх шүү дээ. За. Тэгээ энэ бол паблекс. Ястас гэсэн юм шин чанар. Тэгээ бахад яагаад гаднаас амсахгүй байна? Би маш. Тэрний байгуулагч гэсэн тайлбар болохоор гэж авахгүй. Яагаад? Заавал нэг юм шинэ юм хэрэг хэрэг нэг объект нэр байх гэсэн юм. Тэр объект өсөх хэрэгтэй юм уу гэж асуусан. Тэгээд зөвхөн ойлгосон уу? За, энэ инстанс гэсэн шинж чанараа хандхад бол энэ чинь юуны шинж чанар юм? Форм гэсэн классын объектийн шинж чанар шүү дээ, тийм ээ. Тэгэхээр формгийн объектийг үүсгэж байгаа нь инстанс гэсэн шинж чанар маань хандна. Яагаад гэвэл энэ объектийн шинж чанар учраас. Тэгвэл энийг яаж үүсгэвэл бид нар тийш хандах боломжтой болох байх ёстой. Яагаад? Статик шинж чанар классын нэртэй Ахан статик гүшүүн функцроо шууд класс амгаж үзэж чаддаг тийм. Өөрөөр хэлбэл энэ маань объектын шинж чанар болж чинь грэйн статик гэж бол класс шинж чанар болох юм гэсэн. Төвчөн дээр 2 оноог юм чи аль нэг нэг хүн 5 чин дээр болчихсон. За тэгэхээр инстанс маань статик болж тарах нэ. За энэ шинж чанар маань статик учраас дээдлийн нэг шин өглөөж гисэн статик болгоно. За ингээл манай энэ форм нэг маань singleton class болж байгаа. Ганцхан объект та. Тэр объект нь энэ инстанс. За форм 2-оо бас юу болгочихье? Singleton болгоё. Намаг ойтон бахад юм singleton байдаг гэж ерөөсө хинч хэлж байгаагүй л дээ. Тэгээ би яг нэг ажил дээр гараад энийг бас шийд хөвөр аргууд гэдэгх юм. Гэтэ тэр нэг айгуу төвөгтөө.
Тэгээ 2 жил гаруй юм мэдхгүй ясаар агаад аюу их цаг алдчихсан нөгөө код бичгээрээ. Аюу төгөгтөө аргаар шийдээд. Тэгээ энийг мэдээд авсан чинь бүх юм аюу амархан болсон. Програм бичгээд. Тэгээ аюу жижигхэн нэг аюу хэрэгтэй юм. Хэлбэрхэн ойлголт байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол за ингээд одоо би баатан нэгдэр дарангуут, форум нэгийн баатан нэгдэр дарангуут. Форум 2-ын за инстансын авна. За цаг ганц объект руу хандчихлаа тийм. Эннийхээ текст бокс нэгийнх нь текстийг авна. За форум 2 дээр болохоор форум нэгийн цаг ганц объектийн текст бокс нэгийнх нь текстийг авна. За форум 1 бол шоу хийчин. Форум 2-оо хэрвээ за энэ дөр баг шууд шоу хийсэн гэсэн болчихно дөө. Форум 2-ын инстансыг шоу хийч. А энэ одоо нөгөө байгуулагч функцэн гэж үүсгэж болохгүй тийм. Тэгэхээр эндээ нөгөө цаг ганц объектаа дамжуулчихна. Инстанс. За жишээ нэг гэлээ. Форум эриг текстийг авлаа. За байхгүй учраас юу ч хэлэхгүй. За эндээ би жишээ 2 гэвчихье. За энэ дэр давлаа. За жишээ 2 гэж хэлж чинь тийм. За буцаагаад форм 2-ийнхээ get форм 1-ийн текстэр дарлаа. Жишээ 1-ийг авч чинь. Одоо ингээр энэ яаж байгаа юм? Цаанаага нэг л объект руу хандж байгаа учраас авч чадчих байгаа юм шиг тийм. Түрүүн болохоор бид нар дуудах талд шинэ объект үүсгэсэн болохоор өмнөх объект руу хандж чадахгүй байсан. Манай энэ форм маань цаг ганц л тийм цонх үүсэх боломжтой болчихлоо шүү дээ. Тэгэхээр форм нэгтэй адилхан объектыг хэзээ ч үүсэх боломжгүй гэсэн. За, singleton болоход хэдэн алхам хийсэн? Хамгийн ихэндээ байгуулагч функцээ private болгосон тийм. Хоёрдугаарт нь static гişin өглөө үүсгэсэн. Гуравдугаарт яасан? Static гişin чанар үүсгэсэн тийм. Static public гişin чанар үүсгэсэн. За ийм гурван юм хийгээл single object үүсгэж байгаа. А энийг private болгох байна. Private байгуулагч функц, private static гişin өгөгдөл. За private static, public static гişin чанар. За singleton бол ингэ болж байгаа маа. За одоо хэдүүлээ. Хэрэглэгчийн бүртгэл үүсгээд за найзын чагсаалт үүсгэдэг болгоё. За форм нэгийг логин форм гэж нэрлэчихье. Форм 2-ыг болохоор user form гэж. За тэгээд програмын үндсэн форм буюу main form гэд шинэ форм үүсгэчихье. За ингээ олон формтой ажиллаж байгаа тохиолдолд ер нь формуудаа singleton болгочихвол формд нь харьцахад амар үт юм. Тэгээд нэг объектийг дахин дахин үүсгэж авахгүй болохоор санахаа бас хинэн. За инстанс гэдэг бол зөвхөн миний өгсөн нэр шүү дээ тий. Та нараа өөрсдөө өөр нэр өгсөн ч болно. Өсгч нэр учраас.
Гэхдээ стандартаар бол зөвхөн инстанс гэж тавьчихдээ. За, програм класс маань main form-аас хэлж ажилтдаг болгочихъя. Эсвэл логин-аас ажилтдаг юм уу? За, логин-аас ажилтдаг та. За, одоо user-ийнхаа table-ийг үүсгэн тэ. За, шинээр бааз үүсгэчихъя та. За user гэсэн table үсгээ дотроо. За 5 талбар бүтчихэ. За эхлээд ID байна. After increment primary key тийм. Node утга зөвшөөрөхгүй. За тэгээ user name гэж байхгүйгээр шууд email хаяг авдаг болгочихъя. За, мэйлийн уртын 200 гэчээ. За, энэ маань давхардах хэсэг учраас unique болгоё. За, энд нь хэрэглэгчийн өөрийнх нь нэр нь. За, 25 явцтай болгоё. За энэ activation code гэж байна. Буруу мэйл оруулах магадгүй шүү дээ. Тэгэхээр заавал зөв мэйл оруулахын тулд нэг activation code хийгээд тэр кодын цанамсаргүйгээр үүсгэж оруулан готой мэйл рүү нь явуулдаг болгочих юм. Тэгээ нөгөө хэрэглэгч маань мэйлээс тэр код аваад манай програм руу оруулан гот энэ бүртгэл нь идэвхждэг болгоё тийм. За өөр юу яаж болох вэ? Тав дахь юм дэр нь. А? Найз бол олон найзтай байж болох юм чинь тусдан өснөд үүсгэж таарна шүү, тийм. Нэг олон бол бас учраас. За насын нэг болох ч гэдэг. Цэлхүүсийн нэг болох ч юм. За нэг байвал эрэгтэй, 0 байвал эмэгтэй гэж тийм үү? За ингэ user table. За одоо friend гэсэн table үүсгэе. За user ID байна. За энэ user-ийн friend-ийн ID гэдэг юм бэ тийм. Хинтэй найз юм бэ friend ID. За тэгээд статус. За статус нь хэрвээ 0 байх юм бол найз төгсөлт явуулсан гэсэн үг. 1 байх юм бол найз болсон гэсэн үг. За 2 байх юм бол найз төгсөлтийн зөвшөөрөөгүй байна гэсэн үг гэж тооцъё. За тэгээ энэ дээр чинь одоо primary key найлал болох юм. Шууд ингээд заач болдог лөө. Хойлон дэрнэ. Нийлмэлт хүрдэж шүү дээ. User ID, friend ID хоёр нийлжээж авахдагч төр болно. За. За одоо гадаад төлхөрийн тодорхойлъё.
User ID маань user-ийн ID та холбогдно. За, хойлон дэр нь cascade гэж хэлээ. Cascade гэхээр яадаг вэ? Хэрэв би user гэсэн table дээр байгаа хэрэглэгчийн ID-г өөрчлөх юм бол за, энэ table дээр бас ID-н давхар өөрчлөгдөн гэсэн үг тийм. За, delete-ийн cascade болгочихвол тэр user-ыг устгахад энд байгаа яг тэр user-ийн мэдээлэлүүд бүгд устна гэсэн үг тийм дагаад. За, friend ID-н болохоор бас адилхан user-ийн ID та холбогдно. За, ингээ хоёр parent-ийг үүсгэлээ. За, одоо data set-ийг үүсгэе. За, MySQL-ийн localhost root password байхгүй төмнийх. За, lectius. За, ингээ энэ тава хоёр тэмдэг сонгочихъя. Finish. Thank you.
Пассвордыг нь хадгалсан юм уу? Тийм. Та бодчихсон. Аа? Бодчихсон. Тийм бодчихсон. За тэгэхээр өөрчлөё. Энийг пассворд болгоё. Зүг автдаг чинь. За тэгэхээр манай дата сэж жоохон алдаад байгаа ч та тийм. Тэгэхээр устдаг чинь. За дата сэж дахиад үсгэе. За ингээд сая Frank-ийг нүсгэж байгаа data set-ийг үсгэсэн болохоор relation автоматар үсгэсэн байна. За одоо яах вэ? Login form үсгэх үү? За эхлээд бол username байна тий. А email гэчих. За дахиад нэг text box тавиад password авах хэрэгтэй. За энэ маань login байна тийм. За одоо бас нэг давчих уу? Бүтгүүлэх гэсэн давчих хэвээр та тий заавал. За link label тавьчихъя. За бас нууцгүй марцсан бол сэргийж явах хэвээр. За энэ дээр болохоор юзерийнхаа юзер формат утчих. За show dialog гэж тэ. За одоо user form дээр шинэ хэрэглэгч бүртгэх контролоо нэмье. За ID бол хэрэггүй. За email-ээ бичнэ. Нэрээ бичнэ. За activation code-ыг бол бид нар generate хийх учраас
харуулахгүй. За хэрэглэгч пассворд оруулна. За яадаг чи? Сейв хийх гэсэн. За пассворд чинь болохоор яах вэ? Пассворд чарыг нь олох чи тээ. Тэгэх юм бол текст нь харагдахгүй. За энэ навигашн бол одоо хэрэггүй. За cancel авч байх хэрэгтэй заавал. За би cancel-ыга формынхаа cancel болгох чи. Save нэг accept button болгоё. За эндээсээ bat 2 маань cancel тэ. Bat 1 маань accept нь. Энэ яа гэвэл Enter дарахад автомат save ин, Esc дарахад автомат cancel болгох гэсэн үг тийм. За save маань яг уу. Форма validate хийгээд user bind-аас хорсон end edit хийгээд өгөгдлөө server рүүгээ өөрчлөлт оруулна тийм. Зя. За энэнийхээ энэ байндас сорсруу гаднаас хандах боломжтой болох чи. Эсвэл энд дээр нэг шинэ юм үүсгэж тийм лүү. Нэг public функц үүсгэж чи. New user гэсэн функц үүсгэлээ. Энэ нь болохоор user байндас сорс дээр шинэ мөр нэмдэг. За ингэж яаж нөгөө нэг манай дата тейбл төрчин шинэ мөр нэмгээд тийм шүү дээ тийм. Зя. Одоо логин дээрээ форм харуулахаас өмнө шинэ мөрөө нэмчихэд харуулахгүй бол болохгүй тийм үү? New user л ба. За ингээд форм дээр маань шинэ хэрэглэгч бүртгэх мөрөө үүссэн. За тэгээ формоо харуулж байна. За cancel даруул яах вэ? Одоо шинэ мөрөө нэмснээр гацчлах хэрэгтэй шүү дээ. Тэрийг бодуулах хэрэгтэй. Тэгэхээр user bind-аас хойш тэрийг cancel edit хийчихнэ. Ингийн бол одоо засж байгаа бүх үйлдэл хүчингүү болгоод анх байсан байдал нь буцаагаа явчих. За тэгээ форм клоз хийх ёстой тийм үүрэг үү? За ажиллаулъя. За энэ өмнөх батн нэг юм юу яваад байна? За энийг устгах чинь. За регистр дээр дарлаа. Бүртгүүлэх юу форм маань гараад ирлээ. За. За, save хийвэл яах вэ? Алдаа гарна тийм.
Ягаад тэгэхээр би энд нөгөө activation code генерац хийж оруулж өгөө гэжтэй юм дээр мөрөн дээр. Тэгэхээр activation code-ыг бөглөөгүй учраас алдаа гарах хэвээр. Гарсангүй юу? Ямар санаа? Бүгд дараа байна тийм. Уул нь алдаа гармаар юм. За энэ автод хийчихээд өөрийгөө хаах хэрэгтэй бас. За дата сет дээр функцүүдийг шалгаад үзье. Select update insert бүгдээрээ үссэн байна. Гарахтай юм аа. За энд нь ингээ одоо this user find the source current гэдэг чинь яг одоо нэмэгдсэн байгаа мөр гэсэн үг. За эннийхээ ингэж нэрлэлөө. За activation дээр нь random тоосы. За хитэ орон тавас хүн 1 2 3 4 5 за 5 орон тавас амсгүй тавас юм. За current гэдэг маань одоогор бол object төрөлтэй тийм юу. Тэгэхээр ийшээ бол бид нар data row view гэсэн төрөлтэй object орсон байгаа. Тэгэхээр тэр төрөл рүү нь хөргийа. За ажиллаад үзье. За өдөдөд хийцэн. Нуудар референс гэнэ. Аа, current channel болж штт. А тэгвэл энэ шалгаж үзэхээс.
Каунт нэг байна. Find the source. Count нь ойлгоцсон шүү дээ. За энд нэг асуудал үүссэн шүү. Яагаад юм асуудал үүсч вэ гэх юм? Энд байндын сасуугаа шинэ мөр нэмсэн гэтэл Сэвд оч дарангуут буцаад байндын сас мандаа л мөртө болоод байна. Нэмсэн нэг мөрөө цэцэлсэн байна. За тэгэхээр энд корент байхгүй учраас нуул болчихно гэсэн үг. За тэгвэл арай өөр аргаар хий. Энд яа байнд нь байхгүй болсон байх лээ. За байндангууд энэ авчлаа. За сейв дарангууд. За энэ дэ шинэ мөр үсгий.
Тэгэхээр нөгөө юугаа user table-ийн data table-ийн шинэ data row үүсгэжлээ. За data row үүсгэхдээ new гэсэн төлбөрийг ашигладгуу. Заавал table дээр нь дамжуулж ийж мөрийг нь үүсгэдэг. Тэгэхээр яг энэ table дээр адилхан бүтцэдтэй мөр үүсэж байгаа гэсэн үг. За тэгээд энэ шинэ мөрнийхөө email дээр нь email-ийнхаа text-ийг өгч. За одоо activation дээр нөгөө random таваг байна тийм. За binding source ашиглах болохоор устгах чинь. За энэ мөрөө одоо table рүү нэми. За edit дээр шаргах чинь. За хадгаллаа. За шинэ нэрэл хийсэн байна. Activation code нэг юм байна. За тэгэхээр яг энэ хадгалсныхаа дараа одоо mail хаягаар mail хаягаар саяны generation activation code-ыг илгээх хэрэгтэй. Тэгжээч нөгөө хэрэглэгч маань буцаагаад өөр account идэвхжүүлэх нэ. За дээрээс нь дахиад нэг идэвхжүүлэх гэсэн form хэрэгтэй болж байгаа. Тэгээ email хийчихэд доор нь код очиад төвчүүлдэг байх хэрэгтэй. Файлын зам авдаг уу? Файл open диалог. Диалог цанхаарлаа шүү дээ. За, одоо activate даруул яах вэ? За, нөгөө юу? Data adapter entry-г үүсгэхэд бол саяны хичээлээр оруулчлаа. Буцаа устгах чинь. За одоо яах вэ?
User email хаягаар нь тухайн user олох хэрэгтэй тийм. User олонготой саяны text box дээр хийсэн activation code нь бидний генерац хийсэн кодтой таарч байвал activation хийх ёстой. За тэгэхээр за data table дотор чинь select гэсэн функц байгаа. Энд нь filter expression буюу нөгөө where-ийн нөгөө нөхцөлийг өчээд мөрнүүд авах боломжтой. Тэр email нь email text box-ийн text-тэй тэнцүү байх юм бол тэнцүү байх тэр мөрнүүдийг сэлгэж байгаа гэсэн үг. Энэ бол data row төрлийн message буцааж байгаа. За хэрвээ мөрийнхэн тав нэгээс их байх юм бол team хэрэглэгч байна гэсэн үг тийм. А хэрвээ байх тгээс их битгий байх юм бол яг тийм имейлтэй хэрэглэж байхгүй гэсэн үг. За буруу мэйл оруулсан байх гэсэн мессеж бог шийдүүлээ. За хэрвээ байх юм бол activation code 0 болгочихъя. Хэрвээ activation code 0 байх юм бол active хийцэн гэсэн үг. Хэрвээ 0-аас ялгаатай байвал activation хийгээгүй байгаа гэж тооцчихъя. За ингээд activation code 0 болгоод цагаад activate хийх ёстой юу? За тэгээ хэрэглэгчэд итгэж таны бүртгэл итгэжлээ гэсэн мессеж бокс харуулах хэрэгтэй тийм. За энэ формо Singleton болгочихъя. Я одоо ханаас дуудах уу? Логин форм дээрээсээ юу? За одоо би бүртгэлээ идэвхжүүлээ. Activation код шийдлээ. 23823.
За миний бүртгэл итгэвчлээ гэж байна. За close хийх юм тийм. За одоо үнэхээр энэ юу 0 болж байгаа харъя. За 0 болсон байна тийм. За тэгэхээр энд нэг асуудал байгаа. Single object form-д ямар асуудал гардаг вэ гэхээр За би энд register form-ыг дуудлаа. За одоо close хийлээ. Буцаага дахиад дуудъя. Оо болж шít. Энэ за ямар тохиолдолд хэлээ те. Hide хийхгүй бол close хийхээр нөө дахиад open хийж болохгүй болчихдог байхгүй юу? Хэрвээ тэгээд авах юм бол Form have close-ийн event дээр hide-ийг дуудаад close-ийг болилчтэй. За энэ одоо бол зүгээр л ажиллаад байна. Тэгэхээр асуудалгүй байна. За, өнөөдөртөө ингэж дуусгая.